И-барилга, нийслэлийн хот байгуулалтын цахим систем нь төрийн үйлчилгээг иргэд олон нийтэд шуурхай хүргэх зорилготой геопортал, гар утасны аппликейшн хосолсон цахим систем юм. Геопорталаар дамжуулан та дараах мэдээллийг авч болно. Хотын хөгжлийн ерөнхий төлөвлөгөө, хэсэгчилсэн ерөнхий төлөвлөгөө, барилгажилтын төслийн мэдээлэл, архитектур төлөвлөлтийн даалгавар, батлагдсан эх загвар зураг, барилгын ажлыг эхлүүлэх, үргэлжлүүлэх, зөвшөөрөл авсан эсэх зэрэг нийслэлийн нутаг дэвсгэр дэх хот байгуулалттай холбоотой зөвшөөрлийн мэдээллийг нээлттэй харах. Улаанбаатар хотын орон зай мэдээ мэдээлэл харах. Үүн, барилга, хаягжуулалт, нийгмийн дэд бүтэц гэх мэт. Хот байгуулалт хотын стандартын газраас иргэн хуулийн этгээдэд үзүүлдэг төрийн үйлчилгээнүүдийн хүсэлтийг цахимаар илгээж, цахимаар хүлээн авах боломжтой.